Мөнгөний бодлого хэлцэхэд би нэг зүйлийг одоо Монгол банкныханд олон жил хэлсэн. Гэтэ өнөөдрийн хүртэл бол ямар нэг өөрчлөлт ороогүй. Төв банкны үндсэн зорилгыг Төв банкны тухай хуулийн 4-1-р зүйлд юу гэж заасан гэхээр Монгол банкны үндсэн зорилт нь үндэсний мөнгөн тэмдэгтийн төгрөгийн тогтвортой байдлыг хангахад оршно гэж байгаа юм. Өөрөөр хэлбэл бусад гадаадын мөнгөн тэмдэгтэй харьцах тэр чадвар ханш мөн худалдаа авах чадварыг тогтвортой байлгана гэсэн үг байхгүй. Гэтэл өнөөдөр долларын ханш яаж болов унаалах? Ханшны энэ асуудалд эзэн байхгүй болгооч. Уг нь энэ хуулиараа төв банк байгаа байхгүй. Одоо би төв банкны оруулж ирсэн үндсэн чиглэлийн үг харахад бол энэ валютын ханшны асуудлыг бол одоо эрэлт нийлүүлэлтээр зохицуулахын залтаал явуулж байгаа. Өөрөөр хэлбэл үндсэн зорилтынхаа төлөө санаагаа чилээдгүй ийм залхуу байгуулах. Тийм учраас өнөөдөр манай эдийн засгийн хямралын нэг гол нөхцөл болж байгаа валютын ханшны асуудал бол удирдлаггүй болсон үе үеийн хямралд хамгийн гол цохилт өгдөг юм бол энэ. Төв банк төгрөгийг тогтвортой байлгахын тулд экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр мөнгөний бодлого явуулдаг байх хэрэгтэй. Экспортыг нэмэгдүүлэх чинь төсвийн бодлогоос илүү мөнгөний бодлогоор дамжиж явдаг байх хэрэгтэй байхгүй юу? Экспортын чиглэлийн зээлүүдэд хямдралтай байх, хөнгөлтөө байх энэ бодлогыг явуулж ийж өнөөдөр экспортын орлого нэмэгдэнэ. Тэр арилжааны банкудаараа дамжуулаад байт юм. Мөнгөний бодлогодоо ийм урамшуул зохицуултыг оруулж ирэх ёстой байтал энийг хийдэггүй. Ийм үүргийг үндсэн чиглэлдээ хүлээдэггүй. Тийм учраас өнөөдөр бол Монголын эдийн засаг ялангуяа ханшны өөрчлөлтөнд өртсөөр ирсэн. Ханшны өөрчлөлтийн хамгийн гол аюул бол ядуурл. Валютын ханш өөрчлөсө импортын бараа үнэ ордог. Импортын бараа үнэ орохоор нөгөө худалдаа авах чадваргүй иргэд маань улам ядуурдаг. Өөрөөр хэлэх юм бол энэ иргэд ядуурж байгаагийн нэг гол буруутан бол манай Төв банк. Төргийн худалдаа авах чадварыг тогтвортой байлгаж чадахгүй байгаа учраас өнөөдөр иргэд ядуурч байгаа. Энэ үүргээ ойлгодоггүй. Би үе үеийн Монгол банкны ерөнхийлөгч нарт хэлж ирсэн. Зол жаргал гэдэг нэг нөхөр байсан. Манай үүрэг бишгээ сууж исэн шүү дээ. Өөрийнх нь хуулийн 4-1-д төгрөгийн тогтвортой байдлыг хангана гэж хэвчээ манай үүрэг бишээ гэдээ ингэ сууж исэн. Тэр ихэл үндсэн зорилгоо мэдтгүй хүн Төв банкыг хүртэл удирдж исэн юм тохиолдол бол байсан. Тэгэхээр би одоогийн удирдлагуудад дахиад хэлье. Дахиад энэ үндсэн зорилгоо хангах чиглэлээр мөнгөний бодлогыг явуулаа. Хар гар удирдна гэдэг юм уу, эрэлт нийлэлээр зохицуулна гэдэг юм ингээ хайж болохгүй. Экспортын орлогыг нэмэгдүүлэх чиглэлд арилжааны банкудтайгаа хамтраад мөнгөний бодлогоор тодорхой арга хэмжээнүүдийг авах ёстой. Иргэдэд, аж ахуй нэгжүүдэд төгрөгийн тогтвортой байдал ойлгомжтой байх ёстой. Тэгжээч хүн бизнесээ төлөвлөнө. А та нар шиг эрэлт нийлүүлэлтээр зохицуулно гэдэг ингээд харанхуй хайж болохгүй. Энэ бол өнөөдрийн манай Төв банкны хамгийн том алдаа. Энийгээ засах хэрэгтэй. За хэн хариулах? Жи асуулт хариул үзтээ. За санал хэллээ дээ, тий. За таш дундгийн гам утгах шүү. Алга байна. Гаслаа. Ганнибалын амар төвшин гэшүү. За баярлаа. За төрөөс мөнгөний бодлого баримтлах үндсэн чиглэлд зорилт 3-1 нь болохоо